Жижи Миракл гоцослон эмнэлэг тавдугтай эрүүл ахуйн шаардлага хангасан орчинд гаж нөлөөгүй технологиор богино хугацаанд дүүрний зөв төрхтэй болох боломжийг залуустай олгож байна. Мөн тус эмнэлэг сар шинийн баярыг өгтөн IPL лазер болон Ашоу 2 лазер эмчилгээг танд санал болгож байна. Хоёр төрлийн энэхүү лазер эмчилгээний нарийсыг татаж өргөх үйлчилгээтэй. Үйлчилгээнд орсон дарууд арьстай тунгалаг цаг амболж коллагений төвчл сайжирдаг. Мөн батга сорив эмчилгээ арилгаж нүх агшаах онцгой үр нөлөөтэй. Тиймээс сүүлийн үед залуусын дунд хамгийн хэрэлттэй байгаа гол сайхны үйлчлэгний нэг болоод байна. Зөвлөд коллегентэн хатас гэдэг их дэлгэрээд байна. Энэ маань одоо юу юм бэ гэхээр ер нь бол гол зорилго нь бол үрчлээ арилгах юм аа. Яаж арилгах юм гэхээр ерөөсөө мэс заслын хутаг юм уу тийм хэрэглэхгүй, цус гарахгүй. Ай дээрэлт бол маш түргэн 30 минутын үйл ажиллагаа процесс явагддаг юм аа. Эрүүл ахуй, гоо сайхны ямар нэгэн хүндрэлгүй, гаж нөлөөгүй TR line, GG lift аргуудаар цөсөлт хийлгүй арьсыг татан өргөж, улам залуухан үрчлээгүй харагдах орчин үеийн үйлчлэгээ залуу таны өмнө нээлттэй боллоо. Хамгийн гол нь 95% үр дүнтэй гаж нөлөөгүй арга технологи ашиглан эмчилгээ үйлчлэгээ үзүүлж байгааг онцлж хэлье. Мөн охид залуусын хамгийн их сонирхдаг нүдний давхраг мөн л төрөлхийн мэд харагдахаар хийж байна. Арьс өмжин суларсан, өргөн том нүүртэй, давхар эрүүтэй, арьсанд сэвх тол бүүссэн гэх мэт гоо зүүн ямарваа нэгэн асуудалтай түүнийг өөрчлөхийг хүссэн залуустай бүхнийг GG Miracle Clinic урьж байна. GG Miracle оюутан залуус зориулж 50% хөнгөлөлттэй үйлчилгээ үзүүлж эхэллээ.